Монгол улсын соёлын гавьяас сэтгэлтэн яруу найрагч доктор Чойсрынгийн давдаржиг нэвтрүүлгийн энэ дугаартаа урьлаа. Дэлгэрхэн дэлгэр мөрний усаар ундалан хотхоодын уянгалаг цэнхэр аялгаунд гуйлагдсан өсөж уянтай буурл ээжийнхаа гэгээн дурсгалыг нутгийнхаа уул хад зохиосон дундаа мөнхлөж яваа энэ хүний Монголын урлаг соёл утга зохиолд оруулсан хов нэмрийн тухай ярина гэвэл их цаг орно. Өнөөдөр зөвхөн дууны яруу найргийнхан талаар түүнтэй ярилцлаа. Уг нь би уран зохиол гэдэг энэ тоогонд чануулаад 43 жил шахмын нүүр үзэж байгаамаа. Монгол улсын их сургуулийн оюутан болсон цагаас хөөм бодвол тэрнээс 23 жилийн бүр яахар байхгүй утга зохиолын судлал шүүмжил гэдэг энэ мэрэгжилд зориулчихсан юм. Ерөөсөө бүр тасралтгүй л ийм юм бичиж, ийм юм ярьж, ийм юм хийж явсан юм. 81 оны 1-р сарын 30-нд Монголын орчин үеийн уран зохиолдох ажилч ангийн дүрийн хөгжил гэж ийм сэдвээр өөрөөр хэлбэл үргэлжилсэн үгийн зохиолд ажилчин хүний дүрийг яаж үзүүлэвэ гэсэн ийм сэдвээр эрдмийн зэрэг хамгаалсан юм а. Тэгээ 1986 оны үед юм уу да намрал юмдаг би тэгэхэд зохиолчдын хороонд шүүмжиллийн ажил хариуцахын зэрэгцээ тэр зохиолчдын хорооны он төвлөгддөг хэвлийн төлөвлөгөө бас хариуцдаг байсан. Тэгээ өнөө хэвлүүлэх зарим номоо хэвлийн нэгдсэн редакс төрөгж өгч хаад буцаж явсан ажил руугаа их намрын цагаа нартай өдөр гэнт нэг юм батгдт юм. За би чин тэр үед 40 гарчад байсан. За би чин одоо хүн дэр нь юу хийвэ гэж. Тэгээ яг хөө нэг хэдэн шүүмжлэлийн өгүүлэл ганц нэг судалгааны ном тийм санаанд орж байна. За яг энэ ч би бас хүн хэлий гэсэн юм а хэлсэн юм байна гэд. Тэгтэл нэг юм дутуу юм шиг санагтаад. Яагаад ингэж байгаа юм бол гэсэн. Гэхдээ би яруу найргаар л хүнд юм хэлвэл бас хэлэх юм үлдчихсэн юм шиг бодогдоод. Ингээл би 80-аад оны сүүлээс шүлгөцсөн юм байна. Тэгээд 80-аад оноос сүүлээс шүлэг өчгтэй ерөөсө би чинь ээжигээ их бодож явдаг ийм хүн. Ээжтэй зориулж нэг дууны шүлэг өчмээр бодогдоо. Тэгээд яг энэ үед бол ай зохиогч Цэрин Чимд бит хоёр хамт ажиллаж байсан зохиолчдын хооронд. Цэрин Чимд маань нэг өдөр гүйж орж ирээд надад давгүй хаха та нэг ээжийн тухай дууны шүлэг өччихөж та ихгүй хүний зовлонг мэднэ. Би одоо ээж маань би энэ маш муу байна. Би одоо ээжгүй болж шийдлээ. Хоёулаа хоёр ээжтэй зориулж нэг сайхан дуу зохиоё гэж ингэж хэлсэн. Тэгээ би тэрнийг бодоод явж байсан чинь 88 оны 4-р сарын 12-ны өглөө ажилдаа очихол байжсэн чи ерөөсө гинтхэн газар холоосонход гаднаа бүртгий шаргадах юм. Галуу шувууд ганганахаар таныга дуудмаар болох юм а. Гэх мэтчлэн ийм дандаа дахилтын мөрнүүд нь орж ирсэнэ. Будантай юу буурал хорвоод бүүүлж өсгсөн ээж мэндээ хөө. Буруу юу зов хоёрыг нь ухааруулж өсгсөн ээж мэндээ хөө гэсэн ийм үндсэн батгууд нь орж ирснээр дууны яруу найрагт хөтлөгдсөн юм уу хөглөгдсөн юм байна. Оруулахтаа дууны шүлэг үти их оруулаарэ гэж яагаад өгөхтэй зэрэг өнөө айтай хамсарч явдаг болохоор ай дангу өнөө нотын тэмдэглэсэн нотгүй ингээд дан шүлэг орохтоор ер нь
тэгээ босоо чүлгээсээ голгодоод байдаг гэсэн нэг ийм ойлголт байсан юм. А гэтэл манай дорн дахны их яруу найрагч Бэгзи Явуу Хулан нэгэнтэй хэлэхдээ ганцхан ширхэг ер нь одоо ганцаар тоолох ийм дууны сайн шүлгүтсэн хүн бол яруу найрагч мөн. Дууны яруу найраг гэдэг бол маш хүн төдөлмөр гэж ингэж хэлсэн байдаг. Тэгээ тэр нь ч бас ортой юм шиг байгаа юм. Тэгэхээр энэ бол их бодож байж хийх их хэцүү хөдөлмөр л гэж ингэж боддог. Дууны яруу найраг бол бие даасан төрөл мөн юм шүү. А бид чинь одоо дээхэн үедээ Оросын голдуу ном зохиол уншиж үзэж байсан. Тэнд бол онлын номонд дууг бие даалгаж төрөл зүйл болгосон ч гэл байдаг юм. Яруу найрагт нь багтаасан ч гэл байдаг юм. За сүүлхэн үеийн манай өөрийн эрдэмтэн судлаачдын бүтээлээс үзэхэд Гомсөрөнгийн Галуу Ергээд манай Монгол улсын их сургуулийн багш залуу эрдэмтэн бий. Тэр хүн бол уран зохиол шинжлэлийн удирдлага гэдэг номдоо дууны яруу найргийг бие даасан төрөл зүйл гэж үзсэн байгаа. Энэ бол их зөв үзэл гэж би ингэж бодчихжээ. Хаван өндөр чи юм болвоо та бурай бурайхан энэ жимэн хөшгөн маннанда бүдэлцэнэ болбрай багы миний төрхөөр нь өхөрдж суудгийн болвоо та таван тансгийн амтыг Жаммыг ханюлаад бутсан инжимин нэхүм Сарла сарла мөрминдэ Садра тайхан дүүхэлцэнэ Сантын урванда хаваан Цастай чигийн болвуда Саннах инжимин салхан дагуур сарвчилна Сайхан хонгор түрхөөр нь дурсчил суудгийн болвуда Таван тансгийн амтыг нь танхилд ялгуулсан инжимин Тарлан хорвоон жаммыг Ханюлаад бутсан инжимин нэхо Нисэн өнгөрөхө болчмор болгон нэг янз байдаггүй. Нэг нь гүнэхтэй, нөгөө нь баяртай жирэгдэг. Бичсэн шүлэг болгон минь нэг янз байдаггүй. Би нээс минь тасарч, зүрх нээс минь зүдэрч гардаг. Ясмин хотгойд бүжинхи багтаад уйсан наадам гэри мини багтгой Үгчин бачам дуужу холлос чухан хотгойд Хамгийн дунда сусагүй хатан ясмин хотгойд Харлган дүгсдэдэн сэвтэгүй бүтэн нэри мин хотгойд Ханнат гэри мин нүүдэн хатаган цэнкэр хотгойд Хайявч торулган нүүдэн цэнкэр хотгойд Хэждэ зорвулч нэг юм хэхсэн гэж удаад хэдэн шүлэг үчлээ, хэдэн дуу үчлээ Гүй тэгээд нэг л юм дутуу санагдаад тэгээд нутаг усанд нь ер нь нэг дурсчих юм хийе гэж бодоод тэгээд ээжийн минь завланг хэн хуваалцж исэн бол тоо гэж би утсан өөр нь нутаг уул усал хуваалцсан байх тэгээд бодохтой зэрэг бол миний ээжийн өвөлжөө Хөвсгөл аймгийн Аруулг сумын 6 дугааргийн нутаг Ямат гэдэг ууланд Битүүгийн ам гэж нэг тийм хаттай хонхор байдаг юм тэр гинт санаанд ороод тэгээд тэнд очисон тэгээд яг Миний сонсончлон манай гэрийн бөөрийн ард талд нэг үргэлжилсэн ханан хад хяса байдгиймэл да. Яа харсан чинь нэлээ өндөр юм аа.
тэгээд тэнд сургаг мотыг 2-3-ыг залгаж яагаад тэгээд хөдөөний аргаар л одоо олсоор хэрэгс шат боож өнө хөндлөвч боож тавьж байгаа л хэдэн бүстэд өнөр эндээс очисон өөрийн тэр зураач охин түүний найз баяр магна сүхэ гамбат энтер гээд одоо залуучууд урлаад л ингээл одоо ханан хатны элгэн дээр ээжийнхаа дүрийг одоо сэлцэх одоо талд нь будантай юуурал гэдгийнхаа дөрвөн мөрийг сэлэх мөрт нэг мөрний нотыг бас ихэнд нь хийгээд нэг ийм л юм хийсэн юм байгаа. Тэгээ нутгийнх нь их баяр. За бүгд л хамтад дуудая. Шарлан хорвоо. сүүл 90 он тучтай ер нь битсэн гэж хэлж болох юм а. Тэгээ өнөө хэр бол нэг 250-д дуутай болсон байна л да. Нодн 230-ад гэж нэг тайлан хийж явах үед гарч ирсэн. Тэгээ тэрнээс хойш бас нэлээ олон дуу нэшүүлэг өчлөө. Олон ая зохиогч, хөгжмийн зохиолч бас ая хийсэн. Иймэрхүү юм байгаа. За тэгээд ер нь яруу найрагч хүний хувьд сүүлхэн үед сэтгэлийн ихшгэлэн хотгой даялгуу гэсэн яруу найргийн төвөрөд уншигчдийнхээ гардаар тавьсан та дэлхийн уран зохиолын баг нэвтрхийн тол гэдгийг өөрийн багш Монгол улсын гавьяат Шархуу Шав Галбаяр нутгийн дүү гүн үйлс нартай хамтарч бичсэн. Энэ бол нэлээд томхон бүтээлийн тоонд орно гэж ингэж бодож байна. За тэгээд өөрийн үзэг нэгт нөхөд эрдэмтэн яруу найрагч Дожогийн Цэдэв, Сэнтэн Жавын Дулам, Жүмпэрлийн Саруулуйн гуравтай хамт бүгд найрамдах Солонгос улсад Монголын орчин үеийн яруу найраг гэдэг нэртэй бидний төврийг хэвлж гаргасан. Энэ бол бас нэлээ олон хэвлийн хуудсан юм. Тэнд хэвлэгдсэн байгаа бид даасан бүтээл. Ер нь Солонгос Монголын яруу найрагаас бид аж гарсан анхны бүтээл гэсэн. 2003 оны төгсгөл 2004 онд болсон оны шилдэг дуу Морин хуур наадмаар миний зөрүүдлээд байгаа хүний үр гэдэг аяын хөгжмийн зохиолч Аравчрын Оюун Бат хийсэн. Энэ дууны шүлэг тэргүүн байржилсэнтэй ийм юм байгаа. Тэгээ одоо бол яг шүлгээ өчж байна, судалгаагаа хийж байна, ийм л байна. Тэгээд багш хүн ухраас оюутандаа хичээл зааж байна. Дурдамны эскүрнэ
амьдд маань учруулъя гэж санджээ. Зүүдний орч зүрхний орчлонд хэн зэргуургуулжээ. Зүүдлэхэд тэр нь чамайг байхаар ирүүлжээ. Намхан намхан уулнаа, цасан бодорхон худлаажээ. Нар болоо сэтгэлийн элчинд хайлдаг ажээ. Нуур цөөрмийн шууд ганган одсон нь худлаажээ. Нулимс сунгам сэтгэлийн үлрэлд сааддаг ажээ. Аяа чи витнийг бурхан харжээ. Алсын алсаас 18 насын маань дуудуулжээ. Сэтгэлийн орчлонд хэн зэргуургуулжээ. Тэрхэт тэр нь чамааг байхаар ирүүлжээ гэсэн. Yeah.